Аа тэгээ сайрч сайрч сайрч. Ой, сайн байна уу захирлаа. За юу вэ? Тайм Тайван дөө. дөө. Ингээл ажиллаас томолцуулаа. Энэ машин дээр гайгүй гараад байгаа юм шүү те. Тэр амар яа. Цагаан сарын урамшуул урамшуул чи үйлчлээд байгаа юм шүү. Амар амар. Гар мөнөг байх хүмүүс орж Биш тэр яах вэ? Энэ мөнгө орж ирэхгүй байх. Мөнгө. Энэ зарагдж байгаа машинуудын мөнгө ерөөсөө над руу орж ирэхгүй. Мөнгө. Тий. Энэ машинууд нь зарагдаад их мөнгө нь ерөөсөө орж ирэхгүй. Яагаад? Үстэй бид хоёр өстө нам шилжүүлж. Яг л шилжүүлээд байгаа ш. Өстө нам шилжүүлж байгаа ш захирлаа. Байхгүй. Би тэгээ банкн дээр очиж асуулаа. Аа. Тэгсэн та хоёрын данс руу ороод ерөөсөө гаралт байхгүй. Бид хоёрын дансаар дамжиж байгаа захирлаа. Гэхдээ бид хоёр танилуу нам хийж байгаа ш. Бүр Хийж байгаа юу? бүр нам. Шалгах юм уу? За аль харъя. Төгрөгч дутаахгүй. Эй, уцун тачлаа. Чи энэ уцмсаа зэмлэж байгаа. Оо, минийх энэ ингээд болтгоо энэ ингээд гацаад энэ мэдгүй энэ сони энэ хараа захирлаа одоо энэ юм целлюлар мэлүүлар гэх юм сони Уцаа янзлуулаач. харин тий цалин нэмэгч бол янзлалч юм бэл. Оо. Одоо яах вэ? Хэд дутцсан? За сүүлийн 10 гаруй машин бараг 300 сая төгрөг баг. 300 сая. Тий. 300 сая гэж тэ пстам нөө. 300 сая. Чим 200 100 100 200 гэж байгаа 200 штэ. 300 200 200 хавцаа. 200 гэж штэ. Аа хоёр юмдаа маргаад байгаа. Ээ. Компани мөнгө Харин тийм санаа зовоод Одоо тэг яах вэ? цагдаа магтаагаар нэг яах вэ бас. тий дээ. Тий, ер нь нэг сайхан банкараа шийдчих тийм. Банкн дээр танд мэддэг юм байхгүй. Ээ харин хэлээд нь штэ банкн дээр нь очиод та хоёрын утас руу очиод байхгүй гаралт байхгүй. Дээгүүрээ хөдөлчихжээ захирлаа. Тий. Би тэгээд ийм нэг үзмэрч дүү дагуулад ирлээ. Үзмэрч. Тий. Энэ амар үзэн. Сайн байна. Сайн байна уу? Хулгай шүний нүд рүү нь хараад мэднэ энэ бол. Нүндээ. Тий. Тэрний Би харуулчи. Захирлаа би харуулчи. Энэ хар миний нүдийг хар. намайг ч сар. Нэг л тогтсонгүй дээ наач. Харахад их хэцүү хүмүүс байна тий. Тийм үү. Тэр өөртөө ч нэг уулзах тах нааш. За. Өөрөө яг хулгайч нь болоод тэгвэл надаа энэ машинаас нөгөө тал үнээр нөгөө нэгс өгнө өстэй. Өө тэр асуудал юм штэ. Миний дүү хамгийн гол нь хулгайч нь л болох хэрэгтэй ойлгож байна. Тэгээ би хайж үзье. За. За би ши үзнэ. Үзэн шүү үзэн. За би явлаа. Би одоо хулгайч бол. Та ч өмнө сандгаач. Онгодуудад дуудчих. Бас энэ хүмүүс ирдэг өгөхгүй над дээр бас. Аа бас сонгоод монгодоо дуудаа тий. Тусалдаг хүмүүс байна. Энэ ингэж байна. Одоо би хүнд зан үлээнэ. Мэдөө. Одоо хулгайчийг шууд нүдэндээ харна гэсэн үг мэдөө. За. За тэгээд сайхан сүслээд ингээ сайхан бодоод чаа. Аа? Тэг. Яг гол нөгөө нэг машин өгөх юм байгаа шүү дээ. Тэр асуудал асуудал. Үл үгүй хийн шүү дээ. Бас. За хулгайч нүдэнд харагдсан. Харагч байна. Харагдаж байна. Аа тэр хар над руу ойртод ойртод Аа, ойртод. орой хотод нэгэн лугаа хараад байна хулгайчууд. Ингээ надад ингээ харагдаа хоёр хулгайч байна заяа. Хоёр хулгайч байна гэж бодож байна. За явж байгаа би ч ийшээ явж үзээд. Аа ийшлэхээр холдоод байна да. Яг энэ машины газар болохоор өөр мэдээллүүд орж ирээд ингээ саад болоод байгаа юм аа. Юу орж ирээд байгаа? Танайх чинь хөрдний урамшуулал зарлцсан юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Манай хүрдний хүрд аваад ой. Аа хүрд энэ. Энэ энэ Аа тийм. За наа чи одоо ингээд аа ингээд эргүүлээд хожиж За шүү. байж наадах над руу битээ харуул. За би шууд идэе. Аа угаалгын машин Аа. хөлдөөгч. Оо за 500 мянган төгрөг. Дөрөв удирдлийн дугуй ууц. Юу вэ? Цагаан сарын ууц тавгийн идэ хүртэл байгаа Тий юм уу? бүгд байгаа энэ хараа. Аа за над руу битээ харуул. Та машин авлаад бол 500 мянга шууд бэлнээр дансууч. Ой чи хэлэхгүй би энд өөр мэдрээ сонсчтой мэдөө. Өөр. Юу вэ? Урчлага 10% төлөөл машин дуулчих юм уу? Тийм шүү дээ. Манай хуурчлага 10%. 48 сарын Хугацаатай юм уу? Тий. Хугацаатай. Тий, урт хугацаатай манайх. Тийм байна. Яг энэ мэдрэгч чинь. Хөдөө орнуудыг харгалзах Харгалзахгүй. Хамаа авахгүй. Аа тийм байна. Хөдөө орнуудыг харгалзахгүй юм байна. Аа өөр халээ би харж гин, би харж гин. Юу вэ? Зах зээлийн үнээс хамгийн хямдхан юм уу? Тийм шүү дээ. Тийм байна. Энэ яг хөө үндсэн асуудалтай Тий. юм мэдөө. Хулгайч, хулгайч, хулгайч. За одоо ингэж мэдөө. Хулгайч гарan тат. Хулгайч гарan татах. Хулгайч гарan татах. Муу юм халуур, муу юм халуур, муу юм. Хулгайч, хулгайч, хулгайч харагдана уу? Маа. Яа! Чи бити хоёр наад шал малан дээр нүлмээд батлаа. Хамгаалт хийж чаддаг юм байна. Хамгаалт хийж. Хамгаалаад. Хатсан уу? Хаалт Хатсан уу? Энэ их хүчтэй юм байна. За ах бай би өөр харахтаа мэдөө. Хулгайчийн арга нь арайсвал үзэмжийн арга нь арайс нэг өг мэдгүй маа барьж. За. Би та яг машина бүтэн өгчих нөгөө толгой. Өгчихдгөө. За одоо энэ шидэтлээ. Энийг би ер нь баргийн юмд ашигладаг юм да. Хоёр хоёр гална л. Иш иш иш. Би өшөө үзнэ мэдээ. Энэ одоо хулгайчийг зайлуулдаг лаа. За. Хулгайч одоо энэ одоо нэг зүйл хулгайчийг хөөдөг байхгүй хоолоо амаа нэг юу болно. Ингээд унаа мэдээ угаа алдна. Гар өдөн татна ойлгосноо уу? Голч хулгайч. Одоо өөр хар энэ даан дараач. Энэ даан дараа. Юу харагч. Та хоёр байж л та. Тэр. Үгүй та хоёр байж л та би энэ хулгайч байж штэ. За одоо. За одоо. Хин харагч юм. Аа хулгайч. За хулгайчаар. За хулгайчаар. Үгүй та байж л та та хоёр би. энэ- За бодио энэ. Ядраа. Чи тэ үгүй энэ энэ хоёр чи ажил хийхгүй шүү. Би хулгайчийг яагаад байгаа вэ? Байж л дээ энэ хүн юм. Чи гар хөлн татаад балаараад байна шүү дээ наа хоёр чи. Хоёр хулгайч гэж буугаад байгаа байхгүй юу? Танай Хоёр ажилтнтай юм. Манайх ч одоо хоёр ажил. Гүүштэй захирлаа. Та ороо гурав штэ. Гурван хүнээс хоёр хүн болно хэцүү л дээ. Бас тийм. Гэтэ уг нь хоёр хулгайч дотроосоо шүү дээ. Дотроос. Яаж болох юм? Хараа олдохгүй байгаа юм. За за би өөр 10% машина авъя за. За манай хүн хайгуу хямдхан уу? Тэг хямд ер нь гоё юм байна. За би тэгж байгаа хэрэг за. Хулгайч нь олдвол хэлээрэй ямар хэцүү юм бэ? Үнэхээр олдохгүй. Үнэхээр олдохгүй. Чимэр шиг. За за баяртай. За. За баярлалаа мэдүү. Хэвээ амар мэддэг ах юм а те. Амар мэд. Наа чи сайн үзнэ үү? Наа чи сайн сайн сайн. Тийм ээ. Сайн үзнэ. Одоо яах вэ? Одоо тэг яах вэ? Нэг л олдохгүй. Тий, одоо доо нэг удаа да марти те захирлаа. Одоо битүүр. Хэвээ нам А тийм ээ. Одоо наа данс манс айд. Над руу SSC-г явуулж байгаа За, мэдүү. арай ч бас 200 200 гарна таахгүй бас. За би явлаа шүү. За. За амжилт. За. 300 200 штэ ардаа. 300 гэдэг. 200 штэ.